Байцгаана уу? Та бүхэндээ энэ үдшийн мэндийг айлтган мэндчилж байна. Намайг Бүрдэрчийн сод гэрэл гэдэг. Үндэснийхээ агуул судлаач, урлаг судлаач, доктор хүн байна. Ер нь бол үндэснийхээ угуулзаа хэрхэн яаж одоо орчин үеийн залуустаа ойлгох үс хэлбэрт шилжүүлж, социализмын үед маш ихээр дарагдаж, бараг ард түмний дунд мартагдах шахсан энэ одоо үндэснийхээ өвийг хэрхэн яаж одоо цааш нь үргэлжлүүлэн авч явах вэ гэдэг маань одоо миний хамгийн гол зорилт байдаг. Тэгээд хээ уулзаа урлагтаа уялдуулаад урлагийн хэдээр хээ уулзыг илэрхийлэхийг хичээдэг. Миний үзэсгэлэн 10 сарын 10-наас 11 сарын 10 хүртэл 1 сарын хугацаанд үргэлжлэнэ. Та бүхнийг хүрэлцэн ирж, садан морилж, тухлан үзэхийг хүсэн ирээе.